Төв сайхан нутаг. Зуун зууны түүхэнд жаргал өртөөлөн хурайлсан, зууны ман лай дуучид нь хоймроо эзэгнэж уйраасан, цуутай эрмгийн бөхчүүд нь ир бир аран гайхуулсан цэцэн түмний өлгийн нутаг Төв аймаг минь үү. Их зохиолчин түүхийн хуудас наман хөрсөн, эрн хансан хүлгүүд торгон жолоо өргүүлсэн, зуу зууны салхинд хөгжлийн хурдан дурайсан, зүйрлэшгүй баян миний сайхан төв нутаг. Тарианога халиурсан талбайн эзэд нь төрлөх нутгийнхаа зүрхэнд нь гэрэлтдэг юм, тал дүүрэн бэлдсэн мал сүргийн эзэд нь талархал хүндэтгэлийн эхэнд нь оршдог юм. Эрдэмтэн буурлууд нь түүхийн хуудсыг түүчээлж, эх оронч залуус нь ухааны цараар манлайлж, ажилсаг түмэн нь амьдралын хүр дээр гүйлж, авьяасны үлгийн нутагт нэгэн зуун эхэллээ. Төв сайхан нутгийн минь зүс нь өөдөө байг, төрлөх сайхан орны минь өнгөн тунгалаг байг, төвшин сайхан ардын минь соёл нь тэгш байг, түүхэн он жилийн уртад алдар нь мөнх байг.